тодорхой хэрэг асуултуудыг одоо яагаад ингэж шийддэг юм бэ? Улсын хөдөлмөрийн баатар болсон хүн одоо жишээлбэл 2.7 тэрбум төгрөгийн хахуул аваад тэгээ 27 сая төгрөгөөр одоо торгуулад ингээд сул тавьж яадаг. Багнуурын уурхаан захирал байсан хүн 1 тэрбумын чинь хахуул аваад тэгээ бас 20 сая төгрөгөөр одоо торгуулад ингээд гарчдаг. Ерөөсөө одоо асуудал нь шийдэгдэггүй. Би хөгжлийн банкны асуудлыг ярилаа. Одоо нүүрсний хэрэг асуудал гэдэг ингээд хүлээлттэй байдаг. Энийг бол магадгүй тэгээд нэг бүгдэд нэг хар бодог төрхөөд тэгээ гол улсуудаа ямар ч хариуцлага тооцохгүй ингээд тавиад өгөөд яваад байж тэн чи. Яагаад ийм байдалтай байдаг юм бэ? Эсвэл одоо хууль нь ийм байдаг юм уу? Эсвэл одоо шүүгчт нь ийм байдаг юм уу? Ямар учиртай юм бэ? Энэ дээр одоо нэг тодорхой хариулт өгөх болцоо байх уугүй юу? Хэрвээ дагансан шүүх байгуулах юм бол одоо бүр нэг ирж ирж гад энэ олон зуун шүүгч дотроос нэг шударгахан алдвар юм. Дээрээс нь одоо энэ ардын төлөөлөл. За, Батбергийн асуултанд хариулъя. Хэн хариулах вэ? Сайд хариулах уу? За. За, Баттүмрийн энхүү сайд хариулах юм уу? За. За. Шүүхэд зөвдөс нэмж хариулах юм байгаа юм уу? За, он чимэг ажлын хэсгийн 81-р микрофоныг өгье. За, Батард нэг асуултанд хариулъя. Хэрэг шийдвэрлэхгүй уддаг гэдэг асуудал дээр бас хариулт авахыг хүсэж байгаа шахшгүй. За, шүүх ерхий зүйлийн үндсэн чигүүр бол шүүн тасалгаа ажиллагаанд оролцохгүйгээр шүүхийн бие даасан хараа тус байдлыг хангах хуульчаас шүүхчийг шилж болох ажлыг хэрэгдүү байгаа. Тэгэхээр шүүн тасалгаа ажиллагааг бол Монгол Улсад гагцгүй шүүх хэрэгжүүлнэ. Шүүх одоо хуулийн хүрээнд л одоо шийдвэрлэдэг байгаа гэсэн ийм хариулт өгье. Батард нэг шүүн чи хууль зүйн байгаар өшлөө. Хууль зүйн байгаар өнөө өгш юм байна уу? Ахуй өлчих хугацаа дууссан байна. Дараагийн хүн асуусан. Ийм өртөгч юм. За, 87. Ганибал гишүүний асуултанд хариуллаа. Шүүхэн ерөнхий зөвлөлийн гишүү Отгон Чимэг. Ганибал гишүү хоёр асуулт асуусан. Нэгдүгээрт ер нь хариуцлагагүй ажиллаж байгаа шүүгч нартай хариуцлага тооцох тал дээр ерөнхий шүүхэн ерөнхий зөвлөл ер нь юу хийж байгаа вэ гэдэг. За, яг 2019 онд үндсэн хуульд өөрчлөлт орж шүүхийн сахилгын хороо гэдэг ийм одоо институт байгуулагдсан. За, үндсэн чигээр нь болвол шүүгчийн сахилга хариуцлагын асуудлыг авч одоо шийддэг ийм байгууллага байгаа. За, энэ бол ерөнхий зөвлөлийн одоо чиг үүрэгт хамааралддаг ийм одоо асуудал байгаа учраас дэлгэрэнгүй хариулах боломжгүй. Хоёрдог нь ер нь бол шүүгчээр ажиллах хүн олдохгүй байна уу гэж энэ. За, энэ бол яг үнэ. Өнөөдөр одоогийн байдлаар шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо энэ шинэ бүрэлдэхүүн ажиллаад 2 жил яг болж байна. Энэ хугацаанд 5 удаагийн сонгон шалгуулт хийсэн. Тэгэхээр нэг удаагийн сонгон шалгуулталтад ойролцоогоор 150 орчим хүн бүртгүүлдгийг. Хуульч нар үүнээс өртөө одоо 15 орчим хувь нь дунджаар одоо сонгон шалгуулталтанд тэнцэж байна. За, бид нар нэг удаагийн сонгон шалгуулталтаа олвол нэг 30-аас 60 оронтой зарлж байгаа шүүгч. За, ингэхэд бол хамгийн одоо дээдл нэг 10 гаруй оронтой л одоо ингэж нөхөгдөж одоо явж байгаа байдалтай байна. За, үүний бол хэд хэдэн шалтгаан байна гэж бид нар харж байна. За, нэгдүгээр бол мэдээч хэрэг хувь хүний одоо бэлтгэл, хувь цөм мэдлэг одоо чадрын асуудал бол сөхөгдөн. За, хоёрдугаарт бол хуулийн бас өөрчлөлттэй холбоотой. Өмнөх одоо шүүхийн тухайн хуулийн зөвлөлтөөр бол 100 онооны системээр явж байсан. Ингэхэд бол 60% авбал тэнцдэг байсан. Тэр одоо шалгалтанд, бичгийн шалгалтанд. За, тэгвэл 21 оны шүүхийн тухайн хуулиар бол 100 онооны системээр явж байгаа. А, гэхдээ 70% авбал одоо ингээд шалгалтанд одоо тэнцснээр. За, сахилгын хороноос бүрэлдэхүүн байхгүй да, ажлын хэсэгт байхгүй юм байна. За, сахилгын хороноос яг удаа тантаас харуулт мэдээлэл өгье.
За одоо Балжин намын баяр сайхан гишүүн асуулт асууя. За баярлаа. Монгол улсын алсын хараа 2050 урт хугацаа